Орсноос тэ. Ийм болсон биш дээ. Гэгээн өглөөний мэнд гэж тий. Би пилатес руугаа явах гал явахаасаа илүү таагалцсан гэдэг шиг юм болох гээд шүү. Хэдсэн сайн байгаа утсаа. Би нэрээ шивээс элэхсэн шүү дээ нараа. Хот уустай гэж тий. Яа, юу хичээлээ? Би сүүлийн үед бодож байгаа уруулны комбог харах уу та нар? Ингэж байгаа заяо. Ингэж бодохын тулд ердөө эхлээд угаасаа хүрээлэгч хэрэгтэй. Тэгээд аль энийг авчт юм уу? Эхлээ уруул чинь ер нь бол ягаан байх хэвээр. Тэгэхээр штэ. Минийх мэдэхгүй сүүлийн үед жоохон бор мор болоодсан байхгүй юу? Тэгэхээр хагарч магараад идэв штэ. Одоо дээрээс нь өвөл болцсон болохоор аймар хуурайшаад тэгээд байвал орой юм аймар зузаан вазелин түрхчих заяо. Тэгэнгүүт юм өглөө босоод ирэхэд гоё гууж шдээ байхгүй юу? За тэгэхээр мэдээж сайхан хүрээлээд өгнө. Би гоё уруулаа будчаад шивээсээ ярьж үгэ. За яг голоор нэг ганц хоёр ингэ тавиад өгч бас болно. Тэгээ энийг биш дээ. Ингэж хальт тараагаад энэ болохоор уруулны oil заяо. Йоо энүүд уруулны oil дээрээс нь түрхээд ингээл болоо. Би өөртөө ингэж будаж байгаа. Уруулаа. Мэдэхгүй яагаад чи юм тэгэхээр гоё харагдсан. Хүрээлсэн хэсэг нь юм тод харагдчих марагдаад. Тийм ээ. Аа. Би хамгийн сүүлд шивээс бараг жил милийн өмнө байхгүй юу? Таиландд хийлгэсэн заяа. Тэрнээс хойш би ер нь шивээс мивээс хийлгээгүй байхгүй юу? Угаасаа хийлгэвэл гоё сайн бодож байгаа хийлгэсэн дээр штэ. Ер нь л заах мэдэхгүй надад бол тийг санагддаг байхгүй юу? Тэгэхгүй нэг юм хаамаагүй юм бас шивэлчмээргүй санагдаад. Тэгээд би энэ хүр шивээсийг айгүй их урт удаан будсан юм аа. Тэгж тэгж байгаа хийлгэсэн. Харагдаж байна уу? Энэ маань одоо айгүй учиртай гэд хүүсний одоо доошо байрлалтайгаа хүүснээс ер нь яг доор байгаа заяо. Тэгэнгүүт тэр хэсгийн одоо юм area гэх юм уу? Байрлал нь sacral чакраны байрлал байхгүй юу? Улаан байгаа нь бас учиртай заяо. Уул нь бол яг оранжоор хийлгэчихсэн. Гэтэ арай харагдахгүй байгаа гэсэн. Би юм албаар үгийг нь ер нь каллиграфаар бичүүлж байгаад хүн харахад нэг юм уншигдахаархүү болгож хийсэн байхгүй юу? Би тэгэхдээ юу гэж байгааг нь хэлэхгүй л дээ. Тэгээ шивээс хийлгэсэн чинь гоё байсан. Би бүр ойрт хийлгээгүй. Тэгээ дээрээс нь чинь гоё будаж байгаад хийлгэж байгаа шүү дээ. Одоо нэг юм гоё санагдадсан. Зүг юм хийсэн юм шиг. Yeah. Тэгж нэгэд байгаа шүү дээ. Шивээсээ гаргах гэж энэ өмдийг авсан юм а би. Энэ хүс харал өмдийг. Гэхдээ доогоороо ингээ урттаад байгаа заяо. За тэгэхдээ өвөл юм чинь хамаагүй л дээ. Би одоо ингээ гараа авч хөлдөө өгчт юм болов уу? Дотор яг өмд өмсмөр л байна л даа. Гэхдээ өмсчихөр чи миний өмд аймар тэнэг болох гээд байх юм. Яг уу. Жил төрлөө хийгээд. Оо би шалгалтаа өгсөн шүү дээ. Юуны шалгалт вэ гэхээр шүү дээ. Зүгээр англи хэлний шалгалт л та. Харин гэхдээ гараагүй л байгаа. Би тэгэхдээ өөрийгөө сайн хийсэн гэж бодохгүй гоо. Энэ жил ямар гоё нөө. Yeah. Dinner гээд явж байна бид. Yeah. Хувцас авцгаая бүгдээрээ гээд. Би Dickies дээр ирсэн лээ. Би тэгээ бодож байна. Надаа яг хөө зүгээр дахиад sweat pants байвал болно заяа. Энэ саарлыг бас эндээс авсан байхгүй юу? Хар мар өнгөтэй ч юм уу эсвэл цагаан бас байж болох юм гэж би бодсон. So let's see. So яг хөө нэг ийм бол байна. Ийм заяа. Гэтэ гол нь юуг нь ийм л байлгамаар байна л даа. Доод талын үзүүрийг би юу н авч байгаад юу юу өмснөө харуулъя заяа. Зарад ийм гутланд орсон шүү дээ. Би сая үзэж байгаа ийм цамц олсон. Энэ өстө хөөрхөн байгаа биз. Тэгээ угаасаа L-ийг нь авчид үү. Тэгэх юм бол нэг юм малгай золгон том. Yeah, тэг. Энэний тэгэхдээ жоохон жижиг ярьсан нэг авсан юм байна. Би тэг угаасаа ер нь жоохон daarад байгаа. Тэгэхээр зузаан юмнууд хэрэгтэй бидэнд. You know. За нэг ийм цамц юм заяа. Тэгээд ийм куртк байна. Куртк өмсч үзье. Онцороо. Надад яг куртк байгаа л даа. Зүгээр л надад тийм сарал куртк байхгүй гэснээс. Ингэж хаягаар бол өсгөтэй гутал мотлоо өмсгөр яг өөр юм өмсөж штэ. Би бүр арай аймар унтчихлаа. Уул нь өглөө пилатестэй байсан байхгүй юу? Тэгсэн чинь бүр үнэхээр нойр хүрээд унтчихлаа би. Бараг сар явж байгаа шүү дээ. Энийг ч таслаагүй байхгүй юу? Тэгсэн чинь мэдэхгүй үнэхээр л нойр хүрээд нам унтчих юм айгуу гоё. Уул нь аймар эртдээс сэрч мэрээд бичлэг хий гэж бодсон юм аа. Чинь жоохон эсрэгээрээ өрнөд байна уу гэснээс. Энэ араа ингээ чи хамаад болоогоод бараг 5 он жин үү. Ацикловир энэ тэр түрхээд байхад зүгээр болохгүй байгаа заяа. Ямаа дархлаа угаасаа аймар муу байгаа юм шиг байна. Тэг би гайхаад байгаа байхгүй юу. Би бол шоуд ч муу удахгүй. Тэгээ нойроо засцсан заяа ер нь. Нэг миг. Тэг үсрээл оройтлоо гэхэд нэг гэж унтж мунтаа өглөө 9 гэж сэрч мэрээд тийм байгаа байхгүй юу. Тэгсэн чинь аймар дархлаа унж мунаад новшроод ах юм. Тэгээ би баахан шинжилгээ өгөөд. Сүрхий баахан өгсөн юм аа. Тэгсэн чинь яг зүгээр л байсан л даа. Бас зүгээр байсан чинь жоохон тэнэг юм шиг харин мөг гэж бодсон шүү. За эрүүл эзгээ сонсох гэж бараг хэдий ч өгөөд байгаа. Гэхдээ яг миний Д витамин аймар бага гарцсан байхгүй юу. Тэгэхээр би Д авч явъя гэж би бодож байгаа. Би нэр подкастэнд оршоо. Би их тиймд орж марахаар ямар ах бол гэж бодсон чи зүгээр л хийхээ. Аа. Эртнээс. Яа, би тэгэхдээ залхуу хүрээд байна. Би тэгээд кофе чанаад дахиад жоохон юм идээд гарахаас. За юу ч гэсэн кофегоо ингээд тавьчихъя. Тэр хооронд биш штэ. Би угаасаа нүрэ будахгүй гарнаа. Шиг. Би тэгж бодсон байхгүй юу. Нэг ядаж 14 хоног ч юм уу тий. Нүрэ амраамаар байгаа байхгүй юу. Яг сормуус задлана. Сормуус нь хагаа зүгээр уруулаа будаад л. Тэрнээс шаарс марсаа жоохон амраамаар байна. Солиорчихсон юм шиг тий. Бараг арай л удаан будаад. Яа, энэ миний эдгээсэй бүр яа. Зүсч хүмүүсээ тавиад идчих чи залхуу хүрээд юм. Яа. Өнөөдөр би яг хэвтээд амыгаа хэвтчихвэл маргааш нөгөөдөр юмнууд маань жоохон замраагүй болох гээд байна л даа. Тэр шинжилгээ өгсөн эмнэлэг дээр очиж бас эмчилгээ энэ тэр бичүүлж байгаа. Би бас ирсэн шинжилгээ өгсөн гайгүй л лээ. Үнэ аминдаа хайртай шүү нэ. Өчигдөр нэрээ сагс үзээд сүрхээ. Би бараг сүүлд 2 жил мөлийн өмнө сагс үзсэн байх заа. Тэрнээс хойш ерөөсөө үзээгүй байсан юм. Би өчигдөр нэг найзтайгаа үзээд гоё лээ лээ. Одоо пилатесээ тасалсан юм чи орой ядаж жоохон дасгал хий даа. Уул надад минийх би айгуу гоё болоод байгаа юм шиг мэдэгдээд л байгаа зөө юу. Гэтэ 2 дахь 3 дахь сараас бүр гоё мэдэгдэх байх гэж би найдаж байна.. Яа сайхан бэ. Энэ хүмүүс маань хөөрхөн байгаа. Тэгээ чи би өчигдөр наасан байхгүй юу? Би яг хөө зүгээр сэрэхгүй л байна л даа. Сэргэх гээд л те өөрийгөө хүлээгээд л аягүй суугаад. Би нэг газар хоёр өмдөө хоцроохгүй өгсөн байхгүй юу? Гэртэйгээ ойрхон. Тэг бараг 10 хоногийн дараа очиж авсан байхгүй. Авах гээд очсон байхгүй юу? Тэгсэн чинь чадахгүй юм билээ гэж тариагүй байсан за. Тэг би эхэндээ өө тийм үү гэ авснаа гэнэт бодсон чинь дургүй үрээд. Тэгээ хэлж бэлдгүй юм уу тэнэг юм уу аашаа л. Тэгсэн чинь хэлэхгүй л ёо. Амьдрал дээр нэг өдөр ингээл удаан унтчихаар тий. Би шулчраад байгаа байхгүй юу?